Хэдэн удаа үзсэн ч үйдэдгүй кино гэж байна. Нэг үзсэн бол хоёр дахь заавал үздэг чанартай кинонуудын нэг бол Загалмайсан эцэг 1-р анги. Италийн мафийн алтан үеийг харуулсан энэхүү кино хэдийгээр нүд бүлтийлгэм сонирхолтой тулаан чиг сортоолгом шинэлэг санаа гаргаад байдаггүй ч үзсэн хүнийхээ сэтгэлд үлдэж чаддаг гайхамшигтай бүтээл юм. Зохион байгуулалттай гэмтэргийн бүлэглүүдийн нэгэн том гэр бүлийг энэхүү кино дүрслэг бөгөөд ахт үсийн цусан холбоо гэр бүлийн үндэс нь үнэнч шударга байдлыг тодомруунаар харуулдаг. Марио Фьюзогийн ижил нэр драманы дэлгэцийн бүтээл болгосон найруулагч бол Фрэнсис Форд Каппола. Тухайн үедээ хямдхан төсөвтэй үнэтэй биш жүжигчид найруулагчтай байсан энэ төсөл хэний ч төсөөлж байгаагүй амжилтыг гаргаж хайрын кинонд дуртай биз дануудын яманд томоос том салаавч жигсэн гэдэг. Гангстер киноны өв эцгийн эцэг гэж жилжүүлэх энэхүү бүтээл 1971 он. Ердөө 4 сарын хугацаатай зураг авалтаа хийгээд дэлгэцээр гарахад бэлэн болсон байна. Тухайн үедээ $2.2 сая төсөвтэй босож байсан энэхүү кино театруудаар өдөрт тасралт үе 7 удаа гараа зогсохгүй үндсэн зардлаа 40 дахин буюу $291 сая ашиг олсон байна. За тэгээд авсан шагналд дэвсэн төрөлгүй тойвгүй олон учраас 3 Оскар, 4 Алтан Бөмбөрцөг, 1 Бафта гэж зогсооцгоо. За тэгээд өөрт кино тайлбарлаагүй ганц дуртай киногаа гангаан гэгчэн завчныхаа чилэг гартал яриад өгье. Духтаа суугаад таалан сойрхоорой. Би Америкт итгэдэг. Америк миний ирээдүйг надад өгсөн. Би өхнөө хөгжиж буй Америкт өсгсөн. Гэхдээ би тэрний гэр бүлийнхээ урмыг хугална гэж хэзээж бодож байсангүй. Тэр Итали биш найз залуутай болсон. Тэд тэрэнд виски өгч согтоосон. Тэгээд дараа нь тэрнийг хүчинтхийг оролдсон. Тэр эсэргүүцсэн л эсэргүүцж байсан. Харин тэд тэрнийг яг амтэн шиг зодсон байсан. Гэсэн яриагаар киноны үйл явдал эхлэх бөгөөд энээр охиндоо тохиолдсон гутамшигт явдалд шударга ёс хайн Загалмайсан эцэг гэдэх нөлөө бүх энэ хүн дээр ирсэн байна. Энэ хүнийг Дон Вито Карлеоне гэдэг бөгөөд тэрээр 3 хүү 1 охинтой. Өнөөдөр түүний ганц охин болох Хонигийн хөрөн болж байгаа тэр Итали занслаараа хүн болгоны хүсэлтийг сонсож чадах чинээгээрээ тос болдог уламжлалтай юм байна. Том хүүгийн Сони Карлеоне гэдэг аавынхаа ажлыг өвлөж гэр бүлийнхээ үйл хэргийг үргэлжлүүлэх залгамжлагч нь. Жаахан огцмууртай сэтгэл хөдлөл ихтэй залуу. Удаа хүүгийн харин Фредерико гэх бөгөөд зугаа цэнгэл дуртай, хөнгөн хумга замтай, хүүхчиг гинэн зайлган ч юм шиг эсвэл насандаа байхгүй тэнэгч юм шиг тийм дүр. Бачиногийн бүтээсэн Майкл Карлеоне буюу хамгийн багт. Цэрэг талбаасан Дайны Баатар. Гэр бүлийнхэн түүнийг ямар ч гэмт хэргийн үйл ажиллагаанд оролцуулдаггүй бөгөөд өөрөө ч сонирхолгүй тэрээр ганцаархна энэ гэр бүлээс энгийн тайван амьдралаар амьдрах хувь тохиолтой хүү юм. Хоёр ахыгаа бодвол тэр ухаантай сэтгэл хөдлөлтөө нээх автаад байдаггүй. Эцэг эхийнхээ хамгийн сайн чанаруудыг нь өвч өдөрч гисэн азтай хүү. Энэ бол түүний найз бүсгүй Кей Адамс. За дээрээ 3 ахтай айлын ганц охин Кони. Байдгал нэгэн эрх танхил өссөн охин. А харин энэ бол түүний нөхөр. За Карлеонегийн гэр бүлийн өргөмөл хүү, хуульч, зөвлөх, өмгөөлөгч Том Хейген. Олон сайхан киноогоор бидэнд танигдсан Роберт Дювель жүжигчин энэ дүрийг бүтээсэн бөгөөд 4 Алтан Бөмбөрцөг, 1 Оскар, 1 Бафта гэд байж болох бүхий л том шагналуудыг хүртгэхээс өмнө түүний бүтээсэн дүр юм. Пит Климент, за Салватор Тесио, Лука Брази энэ гур бол Загалмайсан эцэг түүний зүтгэдэг, түүний зуудаг нохоонууд. Карлеонегийн гэр бүл олон салбарт янз бүрийн бизнес эрхэлдэг. Жишээ нь зочил буудал, мөрөөдөө тоглоом, уулуурхай, шоу бизнес, кино урлаг гэх мэт. Энэ хүн бол Жонни Фонтейн. Дуучин, жүжигчин, авиас чадвар нь гоц гойд биш ч гэсэн Загалмайсан эцгийн тусламжтайгаар од болон гялалтсан залуу. Тэрээр бас л Загалмайсан эцгээс юм гуйж яваа бөгөөд хормын өдрөөр далимдуулж түүнтэй уулзч байгаа нь. Мэдээж түүний тусыг авч байгаа бүх хүмүүс дараа нь ямар нэг байдлаар Загалмайсан эцгийг дуудахад бэлэн байж чаддаг зүйлээрээ түүнд хариу барьдаг. Энэ нь тэдний гэр бүлийн бичигдээгүй нэгэн хууль юм. Бид хөрөн болж байгаа үйл явдлын хажуугаар Дон Карлеоне гэж яг үндэ ямар хүн бэ гэдгийг олж мэддэг. Түүний хүч чадал, эрх мэдэл хоёр гарант нь биш,
Харин олон тооны нэр бүхий танил талд байгааг мөн хүссэн зүйлээ шударга солилцоор а болохгүй бол сэтгэл зүрхэнд найз төрүүлэм их хүчээр хэрхэн эргэшээж байгаа зэргийг олж харна. Чи тэр киноны гол дүрийг Джонни давчиг хэрвээ өөр юм байхгүй бол би охиныхоо хорм руу явлаа. Том Хейген Калифорниад ирж кино найруулагчтай уулзсан Джонни Фонтейнд киноныхаа дүрийг өгөөч гэж гуйв. Нэг гүйлтээр бүтчих асуудал биш болохоор адармаатай байх нь ойлгомжтой. Яратва. Манай найз Джонни Фонтейн намайг явуулсан. Энэ билгийг тэр өөрийн найз Уэлстэй өрөө гэсэн юм. Сонсож бай. Чи муу чөтгөрийн хүү чи болон чиний эцэг хэн ч вэ? Намайг тайван ажилла хэлэг Джонни Фонтейн хизээч кана тоглохгүй. Надад модон дотроос хэдэн гөмөр маа матар гарч ирэх намайг. Энэ нэг шалга. Хин түүний ард байгааг олж мэдсэн киноны найруулагч Том Хейгний гэртэ өрөө холон дуун. Ирээ танилцуулж хайртай мөрөөч гэсэн түн тааруулна. Илэн далангүй ярилцаж яагаад кинонда Джонни Фонтейнийг тоглуулмаргүй байгаа шалтгаанаа хэлдэг. Энд үнэхээр сайхан юм аа. Чи гоо сайхныг таашаадаг биз дээ? Гараа дэрэв үү? $600,000 үнэтэй дөрвөн туурайт. Карлион бол Джоннигийн загал майсан эцэг. Итали хүмүүсийн хувьд энэ их чухал ойр дотны холбоо. Би хүнд итгэж байна. Тэр хүүхэн маш үзгэлсэнтэй байсан. Бас залуухан ямар ч гимгүй амтан байсан. Тэр надад байсан хамгийн сайхан хүүхэн байсан юм. Энэ дэлхийд байхгүй. Харин Джонни Фонтейн ирээд тэрнийг хар тамхинд оруулж орхисон. Тэгээд тэр яваад өгсөн. Вольцийн олон улсын зургийн хамгийн ашигтай төлөвлөгөөг нураасан. Би тэрнийг 5 жилийн турш дуулах, бүжиглэх, жүжиглэхэд сургасан. Би тэрнийг том од болгохын тулд $10,000 зарцуулсан. Наад шиг байр суурьтай ирхэн инээдэлтэй байдалд орж болохгүй. Чи одоо эндээс зайл. Маргааш өглөө нь кино найруулагч сэрж байгаа хэсгээр кино үргэлжлэх бөгөөд хайртай морьныхын толгойг түүний хөлдөр тастаад тавьчихсан байдаг. Энэ бол Донд Карлионыгийн татгалцахыг аргагүй саналуудын нэг байлаа гэж. Угаасаа ийм саналаас тэний хүнэлт татгалцсан шүү дээ. Америкт хар тамхины даймад өнгөж дэлгэрч ирчээ авч байгаа энэ үед Италид мансууруулах бодис үйлдвэрлэдэг соолоцоо гэж нөхөр Донд Карлионо дээр хурж ирдэг. Мэдээж хамтарч ажиллах санал тавьж орлогынхоо 30% түн санал болгодог. Сайн уу, Донд Карлион? Надад Дон Королионогийн халаасанд задгай мөнгө шиг олноороо байж байдаг улс төрчид хэрэгтэй байна. Би танд үг вэ гэж хэлэх байна. Би танд шалтгаана хэлий. Гэхдээ тэд намайг мөрийтэй тоглоомын оронд хар тамхины бизнест орвол найз байхаа болно. Харин энэ зэцэгт мэджилгээ бол дуулж үжилдэг залуугаас ирсэн бөгөөд хүссэн дүрээ авчглаа баярлаа хаа гэсэн үг байна. Түүний гарсны дараа хөвшингэр солоцогийн араас дуршуул болгож нэг хүн явуулах бөгөөд тэр нь нөгөө өөртөө яриад байддаг том биеттэй Лука Браси гэх хэрэг. Би энэ солоцог гэдэг залуугийн талаар жаахан санаа зовоод байна. Тэр хумсан дараа юу нүүж байгааг олж мэд. Тэгээд тушаасан ёсоор дайсны талд орох гээд очтол нөгөө дүүл нь аль дээр сэжиг авчихсан Лука Браси маань цааш харуулдаг. Яг энэ мөчөөсөл ахуулаад Италийн хоёр том гэр бүлийн хооронд дайм болж эхэлдэг. Лука. Би Бруно Татаглия байна. Би мэднэ. Надад чам шиг хүчтэй хэн нэгэн хэрэгтэй байна л Том! Том Хаген! Сул сарын баярын мэнд! Зөвлөхөө машинд суу. Тэр би чамайг алахыг хүссэн бол чи аль хэдийн үхтэл болох байсан. Суу.
Бред, би яваад жаахан жимс аваад ирэх. Заава. Дон Карлеоныг нас барсны дараа түүний хоорыг том хүү Сонийн залгамжлах болохоор Солоосод түүнтэй найрамдаж хар тамхины бизнесээ өргөжүүлэх санаатай байгаа юм. Мэдээж өөрөө явж очиод одоо найрамдцгаа гэж хэлж чадахгүй болохоор Том Хэйг нэг өрдөөс төлөвсөн ёсоор барьцаалж түүгээр үг дайлагдав. Чи Сони бит хоёрын хооронд найрамдал үүсгэх ёстой. Би чадлаараа хичээе. Сайн байна. Энэ гинтийн явдлын дараа гэр бүлийн бүх гишүү цугларт цаашид яах талаараа хэлэлцэж байна. Тэдний яриаг таслаж гаднаас нэгэн илгээмж ирэх бөгөөд энэ аад нь үнэт зүтгэдэг байсан Луко Бразигийн талаар мэдээ байсан. Хаалган дээр ирсэн нэг залуу илгээмж өгье гинэ. Тэсио яваад юу болохыг хараад ир. Чи тэр чөтгөрийн хүүд санаа тавих хэрэгтэй. Паулийн хөгшөөр их хөдөлсөн. Энийг жагсаалтынхаа эхэнд бич. Ойлгов уу? Ойлголоо. Энэ бол Сицил мэдээ. Лука Браси загснуудтай хамт унтаж байгаа гэсэн утгатай. Аавынхаа алдгад хамгийн ихээр буруутгаж сэжиглэж байгаа хүн бол түүний жолооч Паули. Яг буруутай буруугүйг нэг кинон дээр харуулдаггүй ч хөөрхий залуу өвчтөө байсныхын төлөө тэд шийдэгдэв. Бууга үлдээ. Билгийг ав. Ой, Майк! Майк! За, утсаар яригнэ. Сайн үү, Кей? Аав чинь ямар байна? Тэр тэсч гарч чадна. Би чамтай өнөө шөнө уулзна. Бах хүү Майкл хот руу явж хайртай бүсгүй Кей Адамстайгаа уулзчихад аавынхаа хэвтэж байгаа эмнэлэг рүү очино. Гэтэл эмнэлгийнх нь үүдэнд хинч байхгүй байх бөгөөд бүх зүйл нэг л сэжиг бүхий байгааг Майкл ойлгож аав руу гоё харангүй. Та миний аавыг таних уу? Ирчүүд аавыг минь алахар ирэх болно. Над туслаач гуйж байна. Азарч юм уу эзэрч юм уу аавынхаа амийг энэ удаа аварч. Тэгээд нэг хөдөлгүй цагдаа нар ирэх бөгөөд аавынх нь хамгаалтыг болгосон хүн бол цагдаагийн дараа Ахмад Марк Макласи байсан юмсан ч. Мэдээж улаан цайм нөгөө талд ажиллаж байгааг ойлгосон Майкл чамд хэдий төсөж юм бэ гэж асуугаад хамаа хар дээрээ гартал алгад бол. Худалдагдсан цагдааг худалдагдсан гэж хэлж болтгүй юм гинэ. Бид Бруно Таталаг өнөө өглөө 4 цагт дуусгосон. Борхо минь. Турк ярилцмаар байна гин. Тэр чөтгөрийн хөвгийн бодлыг төсөөлөж үзсэн. Тэр биднээс төлөөлөгчөө болгож Майклыг явуул. Тэгэд бадлагыг сонсох гэсэн. Том ах Сони огцон тесрэмтгий зангаараа хүч хэрглэж, дайм байлдаан хийж, солоцог алах болно гэхэд гэр бүлийн зөвлөх түүнийг тайвшруул зүгээр хилцэр хийцгий. Турк буюу солоцо маш их мөнгөөр цагдаагийн даргын хамгаалтыг худалдаж авсан байна. Хэрвээ бид чиний ярьж байгаа шиг түүнийг цагдаа нарын хажууд алчхвал манай гэр бүлийн дархлаа унаж бидэн тусалдаг байсан улс төрийнхэн болон мафийн холбоотууд маань нүрээ буруулцах болно. Энэ үгийг сонссон Сони бодит байдлаас хаашаа цогтж чадахгүйг ойлгож зөвлөхийн хөөгөнд орохор шийддэг. А харин Майкл өөр бодолтой байгаагаа тэдэнд бас хэлэв. Тэд надтай уулзмаар байна гэсэн гэлээ. Уулзалтыг товол. Тэгээд би тэр хоёрыг алах болно. Тэгээд уулзалтын өдөр болоход Майкл тогтсон газраа, товолсон газраа ирээд тэдний машин зоо. Чамай гэрсэнд би баяртай байна. Шулуухан ярилцаж чадна гэж найдаж байна. Би чамайг шалгах хэрэгтэй байна. Эргэж хараад өвдөг дээрээ суу. Цэвэрхэн байна. Айзабир. Какие ты газучес, драми эту бадр. Фу на газа де бизнес. Антик. Aiutata famiglia d'Italia.
За тэгээд нэг ресторан суугаад ярианд орцгоо. Бизнес яриад хэсэг суусны эцэст Майкл 0 орцгоод ирье гэд яваад гэн. Би бизнес хөрөө орох хэрэгтэй байна. Болно үстэ. Дэр нэг шалгасан, тэр цэвэр. Энэ алхын дараа Майкл Итали руу дөрвөж удалгүй аавн чимлгээс гардаг. Гарч ирээд хайртай хүү Майкийн хүн ал зүгтэж яваг сонсоод сэтгэлээр нилээд их ундаг. Майкл хаавайн. Майкл солоцог алсан юм аа. Киноны үндсэн үйл явдал өрнхий хажуугаар Майки Сицилд аавынхаа төрсөн нутагт нэгэн үзэгсэлэнтэй бүсгүүдэд учирч дурлалцж байгаа үйл явдлаар кино үргэлжилнэ. Түүнтэйгээ хайр сэтгэлийн холбоотой болж хөрмэй хүртэл хийцэн. Mia figlia a Bologna e questo è Michele di Corleone. Benedizio Dio onipotente tanti anni. Харин энэ хооронд хамгийн баг Дуконыг нөхрөн зодоод, түүнийг нь ах Сонийн мэдээд нөхрийн өгтөл нь балбар. Дахиад миний дүүд гар хүрээд үзээрэй гэсэн сануулга өгөөд дагу байтал дахиад л их нэрээ зодсон байдаг. Үгүй ээ, чи нанаа хүлээжгүй. Муу хөтөврийн хүү. Муу навш юу болоо? Ямар ч ах хүний сэтгэх үед дэсрэлт хийх зүйл энэ зүр байхгүй болохоор Сонийч хар хурдаараа тэднийх рүү явж байгаад замдаа авталт нь орчихдог. Энэ болсон явдлын дараа Том Хейг нь яах учраа олохгүй, юу гэж хэлхээ мэдэхгүй хөөрхий сууж байна. Эхнэр дээд давхарт уулаад байна. Надад мэдэж байгаагаа бүхнийг хэлээч. Дээшээ гарч таныг сэрээгээд хэлэх гэж байсан юм аа. Тэд Сониг зогсоол дээр буудчих. Тэр үхс. Чи тав өнгөр бүлийн толгойлогч нарын уулзалтыг зохион байгуул. Энэ дан одоо ингээд дууслаа. Хүүгийнхээ зогцыг бариад нөгөө кино хэлэхэд юм гуугаар байдаг. Оршуулгын газрын бонасэр дэр ирээд мэддэг чаддаг бүхний хүүдэр минь гарга. Ээж нь түүнийг ийм байдалтай хараасаа гэж хүсэхгүй байна гэж гуйдаг. За найц минь чи надад үйлчлэхэд бэлэн байна уу? Тийм ээ. Та надаар юу хийлгэмэр байна? Байдлаа хараасаа гэж хүсэхгүй байна. За тэгээ Сицилд байгаа Майк гэсэн нөхцөл байдал өөрчлөгдөж ахыгаа нас барсныг дуулаад өөр тийшээ нүхэр зихэж байна. Туслахыгаа машин бэлдээ даваад ир. Гэтэл машинд нь бөмбөг тавьчихсан. Эхнэр нь дотор суучихсан байж таардаг. Фабрицио Угүй! Болохгүй! Абал! За, таван гэр бүл хуралдаж байна. Хоорондоо дайтаа зогсоо гэж хэлээд хар тамхины яраанд орцгоно. Олон нийтээр их сонирхож байгаа болохоор яаж чадлгүй хүлэн зөвшөөрөхөөсөөр аргагүй хүрнэ. Энэ хэлэлцээрээр тэд хоорондоо найрамдаж, Майк гэсэн гэртээ эргэж ир чадхаар болдог. Сонзон чиний хүүг чамд буцааж авчирах хэрэггүй. Эсвэл миний хүүг надад авчирах юм уу? Би миний хүүг алсан өстөнгүүдийг мартахаар болсон.
Энэ хурлын дараа энэ хар тамхигч ёртой цагаан нутагны наймаг хэн санаачилж бүгдийг үдэрдэж байсан тодорхой болдог. Татаглия бол зууч. Гэхдээ би өнөөдрийг хүртэл энэ ард Бразини байсан гэж мэдсэнгүй. Майкл Италиас эргэж ирээд хуучин айс бүсгүй Кей Адамстайгаа уулзсан. Тэдний харилцаа хүнд ирээд дутсан ч буцаад хизээд шинэлэхэд бэлэн байлаа. Өгний бий сайжирсан ч тэр дэтвүртэй гарч баг хүү Майклыг гэр бүлийн толгоологчор тавьсан байна. Шинэ толгоологч цаашдаа яах талаараа ярилцаж байгаа бөгөөд Невадаро нүүж гэр бүлийн бизнесээ улам өргөжүүлж байгаа юм. Гэхдээ явахаас өмнө амжуулах хэд хэдэн том ажил байгаа юмсан ч. Би Майкл зөвлөсөн юм аа. Гэтэ чамаг ирээдүйд болох зүйлд оролцуулахгүй байх шалтгаа байгаа. Би тусалж болно шүү дээ. Чи гарсан тав. Карло, чи Невадад өссөн. Бид тэнд нүүж очихны дараа чи миний баруун гар байх болно. Том Хэгэн дахиад зөвлөх байхгүй. А өнөр Том ах Фредон Вегас зочид буудал казиногийн бизнесийг судлаж тэндээ хэсэг сууршиж байгаа юм. За тэгээ Майкл удалгүй Лас Вегаст нэгэн том гэрээг үзэглэхээр ах дээрээ ирдэг. Над улаан ан орх. Тэр ядарсан байл. Тэр чимээгүй байхыг хүсэж байна. Одоо надад хаалган голгодог. Энэ бол Могрин зочид буудал казиногийнсэн Фредог дэрэгдээ байрлаж ажил хэрэгээ танилцуулж байсан ирэх юм. Майкл түүнээр түүний бүх зүйлийг өөр юм болох зорилготой ирсэн бөгөөд мэдээж мөнгөийг нь төлөөд хин хиндэ гомдлгүй салахар тооцоолсон байдаг. Гэхдээ Могрин зөвшөөрдөг. Карлионы гэр бүл надад судалдаж явахыг хүсэж байна гинэ. Үгүй ээ, би чамаа судалдаж явна. Чи надаас авч чадахгүй. Би маргааш Нью-Йорк руу явна. Үнэ бодож байна. Майк! Чи Лас Вегас руу ирээд Майгрин шиг хүнтэй иймэрхүү янзаар ярих хэрэггүй байсан. Гэхдээ гэр бүлийнхээ эсрэг хэн нэгний талд хизээч битгий орж байна. Хизээч шүү. Тэгэхээр Барзини чиний эсрэг эхэлж хөдлөхдөө чиний хамгийн их итгэдэг хүнээс эхлэх болно. Чиний аюулгүй байдлыг хангана гэж хэлнэ. Тэгээд тэр уулзалт дээр чи үхнэ. Би энэ ажлыг чамаар хийлгэе гэж хизээч хүсч байгаагүй шүү. Гэхдээ би чиний үе ирэхэд чамаг тэр цооны тэргүнд байгаасаа гэж хүссэн. За хэсэг хугацааны дараа Дон Карлиона гэрийнхээ саданд ач хүүтэйгээ тоглож байгаад зүрхэн зогсож нас барж. За хөгшөөрийн оршуулган дээр бүх ил томчууд ирэх бөгөөд яг л түүний захиж байсанчлан Барзини чамтай уулзмаар байна гэд нэг зуучлагч өөрөө гараад ирэх энэ мэдээс дотроос. Майк, түр ярилцсаж болох уу? Барзини чамтай уулзмаар байна гинэ. Би бүх аюулгүй байдлыг хангах чадна. Миний гэрт болно. Гэт яах гэж чамдэр ирснийг мэдж өгнө үү? Тэд уулзмаар байна гинэ. Бруклинд, Тесиогийн бүсэд. Миний аюулгүй байх газарт. Ингээд энэ кино дуртай бүх хүмүүсийн хамгийн дуртай хэсэг гарах гэж байна. Майкл Францис Рици, чи сатаныг тэвчиж чадах уу? Би тэвчиж чадна. Бруклин лүү бид одоо явах гэж байна.
Сал, Том, босс тусгай машинаар ирнэ гинэ. Тиймээс та хоёрыг явж өг гэж байна. Майклд энэ нэг зөвхөн бизнес байсан гэж хэлээрэй. Тэсэж гисэн өөрийн хүртэх өстөгөө хүрт. За тэгээд занал байснуудаас нэг нэгээрээ салж байгаа Майкл гэр бүлийнхээ бас нэг гишүүнээс салах цаг нэрсэн байна. Тэр бол Конигийн нөхөр Карло. Түүнийг ахыхаа өхөлд буруутгаж байгаа бөгөөд хамгийн ч гисэн үнэн болж таардаг. Чамайг зүгээр явуулнаа гэж хэлэхэд нь хөөрхий залуу үнэмшээд хамаг үннээ хэлж орхидог. Чи Сантиног яаснаа хариулах ёстой Карло. Чи бас миний дүүг яадаг байсан бilé? Зөвхөн өөрийгөө гэмгүй гэж битгий хэл. Барьцыны байсан юм аа. Сайн байна. Гадаа чамайг нисэх буудал руу хүргэж өгөхөр машин хүлээж байгаа. Би эхнэрт чинь чамайг юуны төлөө ниссэнийг хэлнэ. Сайн уу, Карло? Майкл! Муцэй уу амтан! Чи миний нөхрийг алсан! Үгүй! Дээш наваад гар. Ганцхан удаа миний ажлын талаар асуух боломжийг чамд олгоё. Энэ үнэн үү? Үгүй.